Сайн байцгаана уу? Өнөөдрийн маань ээлжид подкаст эхэлж байна. За өнөөдрийн маань зочин эмчээр их барих эмэгтэйчүүдийн их эмч наран гэрэл эмч маань хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр битэрийн ярилцах сэдв цэвэршилтийн хам шинж гэдэг сэдвээр ярилцах болно. Тэгэхээр бид нар өмнөх подкастаараа бол цэвэршилт гэдэг маань угаасаа бидний амьдралдаа тулаал гарах бас нэг мөчлгүүдийн нэг юм байна. Тэр энийг бас тайван амгалан нэг айхтраас цочрохгүйгээр хүлээж авцгаая. Цэвэршилт бол өвчин биш юм а гэдэг ойлголтыг бас бүсгүүчүүдтэй өгсөн байна. Тэгэхээр хам шинж гэдэг юм чи одоо нөгөө нүүр халуун оргих гэх мэтчлэн нөгөө стресс бухимдах ч гэдэг юм уу энэ шинжүүд маань орох уу? Ер нь хам шинж гэж яг юу хэлээд байна? Цэвэршилтийн хам шинж гэж. Энэ түрүүнд нь бодвол цэвэршилт гэдэг гэж юу вэ гэдэг нь хамгийн гол байдаг. Ер нь бол манайхан цэвэрших гэхээр л ганцхан нүүр халуун оргих юм шиг ойлгодог. За. Нүүр халуун оргих гэхээр би цэвэршээд байгаа юм шүү гэх нэг тэгдэг. За хоёр дахь нэг юм нь яг сарын тэмдэг алга болохоор юм уу алдагдахаар ер нь цэвэршилт болж гэнэ үү гэдгийг 40-с дээш насныхан л боддог болохоос доош насныхан бол боддоггүй. Гэхдээ тийм учраас цэвэршилт гэдэг бол ганцхан юм аа. Өндөвчийн үйл ажиллагаа өндгийсээ боловсруулахгүй зогсохыг л хэлж байгаа. Өөрөөр хэлбэл өндгийс гэдэг имийг ерөөс огт гаргахаа байлдахыг л хэлдэг. Энийг би түрүүний юундаар подкастаар хэлжсэн өндөвчийн өндгийс гэдэг заяамал ээжээсээ хэвлийдээ байхдаа 2 сартай байхдаа тоогоо авдаг. Та 700-тай ч хийж болно 700 мянгатай ч хийж болно. Ийм учраас ийм одоо өөрөөр хэлбэл цаанаасаа авсан заяамал тоо дуусахыг л хэлж байгаа. Одоо тэгээ яагаад одоо цэвэршилтийн хам шинж одоо хүмүүс бас мэдээд авах жаха эртхэн явагдах гад байна уу гэдэг бас нэг шалтгаан нь одоо энэ өндгийс дуусах ёстой гэ дуусахаар л үүсдэг гэдэг шүү дээ. Тэгэхээр чи яах нь сар болгон сарын тэмдэг ирэхээр сар болгон цөөрөл байна. Боловсрол хаараал цөөрөл байна. Гэтэл яагаад дээр үеийнхэн тэр ороо хүүхд гаргаж ирсэн, яагаад тэр олон хүүхд гаргаж ирсэн, дээр нь яагаад цэвэршилт ороо байсан, бүр хам шинж үлрэхгүй шухуу явж ирсэн энтер гэдэг шалтгаан бол тэр ер нь бол олон төрж ирсэнтэй хамаатай гэсэн. За. За яах нь тэгэхээр хүн жирэмсэн болонгууд бүтэн 10 сар тань. За 10 сар тэгэхэд өндгөөс чинь ганц ч удаа гадагшлахгүй хадгалагдана. Яг үнэ тийм. Үгүй тий. За дараа нь хөхүүл байгаад 1 жил биений мэрэхгүй хадгалагдана. Тэгэхээр дахин 12 сар хадгалагдчихна. Ингээ бүтэн 22 сар хадгалагдахаар таны цэвэрших хугацаа төдий таны хойшлно л гэсэн үг шүү. Зөө. Тийм учраас тэр 10 хүүхэд гаргасан хүн яасан гэж 40-тэй цэвэрших үү? Тийм. Одоо бол манайх нийгэм 2 хүүхэдтэй. Тийм шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл та ээжээсээ, эхчээсээ, мэгээсээ бараг 10 жилээр наан цэвэршнэ л гэсэн үг. Хамгийн багтаа бодохтол наа. За хоёр дахь нэг удамшлын юм нөгөө яагаад цэвэршилтийг удамшил дагдаг вэ гэдэг нь бас энэ өндгөөсийн тоотой хамаатай гэсэн үг. Яаж ийнэ эхээсээ авж байгаа тоотой хамаатай учраас тэр ээж одоо ээжээсээ хэдэн өндгөөс авсан тэрийг л охиндоо өгнө шүү дээ. За тэр охин авсан өндгөөсөө хагараад дуусахаар л цэвэршнэ. За ийм хам шинжээр бол нэгдүгээрх одоо цэвэршилтийн үйл ажиллагаа эрт явагдах уу одоо залуучуудад хамгийн хэрэгжиж байгаа юм эрт. За ерөнхийдөө энэ мэдээлэл ихтэй болсонтой хамаатайгаар 45-аас 55 нас бол яг хэвийн физиологийн буюу хэвийн цэвэршилт гэж үздэг. Одоо түрүүнд нь сонссон баг. За яг энэ 45-аас 55 наснд цэвэршихийг бол хэвийн гэхэр хүмүүс одоо ер нь мэдээлэл сайтай учраас мэддэг болчих. За би цэвэршиж байгаа юм байна гэж боддог. За 40-оос 45 нас бол одоо цэвэршилтийн өмнөх нас гэж явдаг. За энэ 40-оос 45 наснд яг сарын одоо цэвэршихэд предменопауз уу яг цэвэршихийн өмнөх шат. 55-аас дээш ер нь бол өхөн хөлтлөн бүх амьдралынхаа замыг цэвэршилтийн дараах насыг туулна. За 45-аас 55 нас бол цэвэрших нас. За ингээ 3 ангиллагдж байгаа буюу энэ бол угаасаа олон улсын хэмжээний 2012 онд гарсан Strava 10 гэдэг тусгай ангиллаар дэлхийн хэмжээний нэг ангиллалтай ангиллагддаг цэвэршилт бол хаач ингэж ангиллна гэсэн үг. Энэний дагуу 2016 онд Монгол улсад албан ёсоор эрдэнэ яамны сайдын тушаал гарч Монгол улсад хэрэгжиж байгаа. Цэвэршилтийн дараах үе шат буюу эмгүй. Эрэгтэй цэвэршин, эмэгтэй цэвэршин. Тийм үү? Эрэгтэй бас цэвэрштэй юм уу? Цэвэршнэ. Тийм. Андарфаузын үе гэж цэвэршилтийн үе байна. За тийм учраас эрэгтэйчүүдийн бас нөгөө эрэлгээс яг тэгвэл эмэгтэй дүндөвч эрэгтэй төмсөг гэл 2 булчирхай байгаа гэсэн. Нэг нь эмбэлгээс боловсруулна, нэг нь эрэлгээс боловсруулна. Альныхаа угаасаа л хоёулаа боловсруулахаа болохыг л цэвэршилт гин. Манай эрчүүд бол одоо бэлгийн харьцаа хийгээл үрийн шингэнэ гаргаж гэлээ би зүгээр гэтдэг байхгүй. Гэтэл үрийн шингэн дотор эрэлгээс байгаа юу гэдэгтэй хамаатай. Тийм байна.
За хоёр дахь эмэгтэйчүүд бол биений мэржлээ бол би зүгээр гэдэг. Гэтэл биений эм чин үндгээс буюу боловсруулж ирж гэнэ үү? Боловсруулахгүй ирж гэнэ гэдэг чинь хоёр янз. Гэтэл физиологийн гэдэг үе цаанаасаа байглаасаа заяамал өндөн эсийг залуу насны нөхөн үржихүн ийд насны 23-аас 35 насныхан ч гэсэн 80% буюу 90% буюу жилдээ 12 сар биений мэрхэд нэг 2 юм уу 3 сарыг нь та жирэмслэхгүй өндгөөс боловсруулахгүй ирдэг. Би заримдаа тэдий манай өнд өвч чинь дургуугаа өрөөд ажилтгүй байдаг. Амарчдаг өөртөө амралт өгөөд ингээд 12 сар биений мэрж байгаа мөртлөө жирэмсэлдэггүй сар гэж байдаг. Тэгэхээр ер нь бол зүгээр би ч одоо эмч биш энгийн л хүртээ зүгээр ойлгох гээд за 14-өөс 44 нас гэдээ аваад үзэхэд бид нар 14 настад анх удаа одоо биений юм буюу менстрац ирж байгаа тэр үеэс бидний өндгээс боловсрож эхэлдэг байхan. За тэгээд нөгөө өндгээс юм байна тоо буурсаар нь байгаад 44 нас ч гэдэг юм уу те тэр хавцаа очиод нөгөө 45-аас 55 наснда бүр байхгүй болох нь шүү дуусахыг. Тийм ерөөсөл энэ процесс л юм биш. За ийм учраас өндөвч яах нь цэвэршилтийн хам шинж юутай хамаатай гарч ирдэг вөхөр яг энэтэй л хамаатай. Өөрөөр хэлбэл өндөвч ажиллагаа үйл ажиллагаа багасна. За 40-с дээш наснд өндөвчийн үйл ажиллагааны 10%, өөрөөр хэлбэл өндөвчийн нас бие гүйцэн өндгөөс боловсруулдаг хувь 11%. За 30 өмнөх 35-аас 40 наснд нь яагаад 35 нас гэд өндөвч хөшөрдөг гэдэг энийг угаасаа баталсан юм. 35-аас 40 наснд 40%. За 35-аас доош наснд 80%. За энэ тоо юутай хамаатай гэхээр танд жилд ингээ өндгөөс боловсруулад гаргаж байгаа жирэмслэхүйц чадвартай нас бие гүйцэн өндгөөс боловсруулах таны чадал гэсэн үг. Тийм учраас 35 нас гээл энэ хөгшөрч эхэлдэг. Өндөвч өөрөө хөгшөрч эхэлдэг. Би заримдаа хүүхнүүдэд тэгдэг. Манайхан дэхгүй 37-т төрнө гэдэг ингээд асуудал олгоод 37 жил дээр төрнө бие сайхан байлгана гэдэг. Гэтэл таны 35-таа хөгшөрсөн өндгөөсөр жирэмсэлсэн жирэмсэлт гэсэн үг шүү дээ. Тэр чинь өөрөөр хэлбэл. Тэгээд заримдаа би охтуудаа тэгдэж шүү дээ. 35 нас хүрсэн бол та сайхан царайтай, царай зүстэй, би хаа сайхан байх ч хамаагүй. Таны өндөвч яг 34 насны төрсэн өдрөө маргааш хөгшөрч эхэлнэ. Яг 35 гэж хөшөр. Тэгэхэд 35 4 насн дээр 80% байсан өндгөөсийн чадал 35 насн дээр 40% болтлоо буурдаг. Энийг 2018 онд Америкт Японд 2 зэрэг судалгаа хийсэн байна. За Америкт бүр 9200 хүнд, Японд 4800 хүнд. Яг үр шилжүүлэн суулгахаар төлөвлөгдөж байгаа буюу яг өндгөөс ингээ яг аваа шинжилсэн ийм олон тооны хүнд хийхэд энэ хувь яг хэвээр байгаа байхгүй. Энэ хувийг би тэгдий намайг 1990 онд анаахын дэд төгсгөл энэ хувийг ярьж исэн. Одоо яг л хэвээр байгаа юм. Та нарын хоолч чанаржаад юм чанаржаад яагаад ч энэ өөрчлөгдөөгүй хэвээр л байгаа юм. Тэгэхээр би заримдаа тэгдгийн. Таавал байгаль их амтан. Хүн гэдэг бол сүүн тэжээлтэй амтан. Тийм учраас энэ байгалийн хуулиараа л хаач адилхан байгаа юм. Ийм учраас та нар 35 нас гээл одоо өндөвч багасаад эхлэх үед одоо 35-аас 40 наснда өндөвчтэй санаа тавь. Одоо өндөвчийн тэрийг хэвэн байлгах үйл ажиллагаа эрдэс бодисхийн асуудлыг нь өөрөө санаа тавих хэрэгтэй. 40 наснаас хойш бол 10% ажиллаж яхад бүр илүү. За яг бол өндгийн эсээ боловсруулж ээж, ялангуяа нас үеэр үүссэн өндгээс гараач ээж өнөөдөр өндөвч өөрөө эстроген, прогестерон гэдэг өөрийнхөө хоёр гол дааврыг гаргадаг. Хэрвээ өндгээс гарахгүй, тэгээ өндгээс хагарахгүй бол прогестерон даавар ер нь ялгаралт бараг байхгүй болдог. Гэтэл прогестерон даавар өөрөө эмэгтэй хүний зан характерын гол юмыг яг олон маш үүрэгтэй. Жирэмслэх юм бол жирэмслэлийг тогтоох одоо тэр хананд нь суулгаж өгөх өөр шүүрлийг нь бий болгох гэл ингээл одоо жирэмслэлтэнд маш өндөр оролттой даавар шүү дээ. Одоо энэний дутагдлын одоо яагаад дахиад ингээд энэ ихээр охтуудад энэний 2 дугаар шатны дутмагшилтай хүмүүс жирэмслэхээр зулбах хэрэгсэл маш өндөр байна. За тэгэхээр яах нь өндгээс чинь бүрэн боловсрч хагарахгүй байна гэдэг бас нөгөө талаас харуулад байгаа шүү дээ юм чинь. Тэгэхээр эн чинь одоо нөгөө талаасаа залуучуудыг би цэвэрсэн юм биш байгаа гэдэг шиг заримдаа би 23-4 настай охтуудад хийчихэд шинжилгээ ингээд дааврын шинжилгээ хэлүүлээд ирэхээр одоо яг ийм байвал цэвэршилт гинэ гэдэг тэл золоосон Рестрав 10 гэдэг англи дээр байж байгаа шүү дээ. FSH гэдэг даавар 25-аас дээш гарсан бол та өндгээс ч огт одоо поликул буюу өндгээс гаргахгүй байна гэж үзэж болно гэдэг ингэж. Гэтэл тэр чинь 30 мөч 40-тэй одоо 20 идэх настай хөлтөд орчих юм шин. Тийм үү. Тэгээ би заримдаа тэгдэг. Одоо
Нөгөө эсрэгээрээ бол яг та нар 40-с дээш насныхан тал таарч гэж ойлгоод байж магадгүй. Таны дааврыг харвал та цэвэрсэн эмэгтэй байна. Буюу би хэлээд тэрүү яагаад би хамгийн түрүүнд цэвэрших гэдэг бол тэрийг хэлдэгэ гэдэг нь наснаас илүү өндөвчийг зосхойг хэлээд байгаа гэсэн үг шүү дээ. Энэ хідэн насандаа вэ гэдэг бол бас асуудал байгаа байхгүй юу? Энэ яагаад гэвэл тэгээд дээр нь энэ өөрөө их удаан судалгааны ажил хийгдэж байгаа. Өөрөө маш сүүлийн үеийн шинжилгээ ухаан. Өндөвчөөс гардаг даавруудыг одоо жишээлбэл андрагийн нэгэд эр хүний даавар. За эрэгтэй хүний одоо төмсгнөөс гардаг дааврыг өндөвчөөс ялгардаг юм байна гэдгийг Америкийн нэгдсэн улс 1900 саяхан байгаа. 1970 онд шинжилж гаргалаа шүү. Өндөвч энийг гаргадаг юм байна гэдгийг. Гэтэл бусад юмнууд дандаа 1800 он тэдгээр 100 гэж яригддаг байхад энэ эндокринолог өндөвчийн шинжилгээ ухаан одоо ч судлагдаж дуусаагүй байгаа юм. Би заримдаа нөгөө оюутнуудаа шинжилэлт ус симптом шинжилгээний ажил хийж болно гэдэг шүү дээ. Судлагддаг бол. Тэгэхээр энэ чи би одоо бас 41-тэй тэгээд ерөнхийдөө бол яг хуу цэвэршилтийн одоо нөгөө эхний үе шатандаа яваад ир шít тий. Тэгээ би бас амхандаа нөгөө би бол эмэгтэй хүнд эстроген даавар одоо бидний тэр нөгөө уян налрахаах булчингуудын хүртэл одоо тэр нөгөө уян налрахаа байхыг хүртэл одоо бас хэрэгтэй юм байна гэдэг утгаар иноклем гэдэг нөгөө бүтээгдэхүүн хэрэглээд байгаа л да. Тийм энэ бас нөлөөтэй бол нөгөө хам шинжид маань. За хам шинжид хамгийн гол одоо эмэгтэйчүүдээ хамгийн сайн мэдж байгаа юм бар хөлрөх. За дараа нь нүур халуун оргих. Пролип буюу энэ бол зүгээр халуун оргих ш. Юулах шинж гэдэг. Гинтхэн халуун оргиод гинтхэн доошо болж байгаа юм шиг юм юулж байгаа юм шиг ингээ алга болдог. Гинтхэн нүүрлэнгээд энийг өдөрт хэдэн удаа болж байгаагаас нь хамааруулж хам шинжийг дотор нь хөнгөн хүнд дунд гэж ангилдаг байхгүй юу? Хүнд байвал угаасаа энэ даавар орлуулах бэлтгэл хийхээс нааш энэ засрахгүй зүгээр одоо энгийн питестерген буюу ургамлын гаралтай юм засрахаарг болчдөг гэсэн үг. Сүүлдээ энэн дээр одоо яах нь яалтчгүй даавар орлуулах бэлтгэл тэгэнгүүт л манайх жирэмсээс хамгаалах юм уу гэдгийг. Цэвэршилтийн даавар орлуулах эмчилгээ гэдэг чинь тэр сайдын тушаалаар гарцсан гэвэ тэгээд ш. Тусгай удирдамжаар хэрэгжиж байгаа их нарийн эмчилгээ гэсэн үг. Тийм учраас энийг заавал эндокринологийн буюу эмэгтэйчүүд эндокринологийн эмчнэр удирдах хийдэг. Яг удирдах одоо бид нар чинь ингээд энийгээ одоо яг хүнээ бүрэн шинжилнэ. Даавар эмчилгээг эхлэхийн өмнө заавал тухайн хүнийг хавдрын эрсдлийг үүсгэж бид нар эхэлдэг гэх мэт. За питестерген буюу иноклин бол харьцангуй тэр нь бас их бага штэ. Яагад гэвэл нөгөө энэ үл зүгээр л шар буурцгийн уураг. За шар буурцгийн дотор одоо эстроген дааврыг орлуулагч байдаг гэсэн үг. Одоо төстэй үйлдэл үзүүлдэг. За би сая 40-с дэс наснд чиний хэрэглэгч болох зөвлөдөө. Яагад гэвэл би сая 10% ажиллана гэдэг чинь. Тэгэхээр чин 10% ажиллахаар төдий дэний эстроген гаргахгүй гэсэн үг. Эстрогээр нь 5 нанограмм миллилитр энэ гэж орж ирэх юм байна шүү дээ. Гэтэл залуучуудын 100-аас 120 нанограмм миллилитр байх ёстой шүү дээ хэмжээ нь. Гэтэл 5 гэж орж ирэхээр яах нь вэ? Эстроген даавар хамгийн гол хүүхнүүдийн хамгийн их анхаардаг юм нүүрний арьсны уян хатан чанар хуурайшилтыг хариуцдаг. Та эстроген дааврыг хэрэглэхгүйгээр яаж ч хуурайшилтаа юмтлаа та идгээхгүй. Гаднаас нь ичний юм. Гаднаас нь яагаад ч нэмэргүй дотроос эстроген энэний арьсны уян хатан чанар, булчингийн уян хатан чанар. За нүүрний тэр юг төв мэдрэмжийн системийн гипоталамус гипофиз гэсэн хоёр том булчиргаатай энэ хамаатай ажилтдаг. Яагаад гэвэл сарын тэмдэг зөвхөн ирэх гэдэг процесс өөр юм цикл процесс байхгүй. Тэгэхээр нөгөө төв удирдлагын системтэй хамаатай учраас төв удирдлагын системээр тэр мэдрэлийн системийн талын өөрчлөлт гараад байгаа. За нүүр халуун оргих хөлрөх хөл одоо зүгээр байдаг шинж тэмдэг одоо байж олно гэдэг. Энийний цаана зөндөө юу хүмүүсийн хилдэг одоо цэвэршилтийн насны хүмүүсээс асуумжаас асуухад өтрээ хуурашдаг, шээс задгаардаг гэдэг хам шинжийг нийт энэ асуумжинд орсон хүмүүсийн 72% нь хилээгүй байх гэж байгаа. Ерөөсө хилээгүй. Эмч тодруулж асахгүй бол хилдэггүй. Тийм байна. Тий. Би одоо нүур халуун оргиод байна гэж хэлнүүхээс миний шээс задгаараад байх юм. Би бэлгийн харьцаа хийхэд хэцүү байх юм. Хуурашаад байх юм гэж хэзээ ч хэлдэг. Гэтэл энийг эстроген даавар дахиад өтрээний хуураашлыг буюу өтрээний түрүүний миний бас ярьжсэн салстын тэр давхаргыг үүсгэдэг. Энэ салстын давхарга үүсэхгүй болохоор яах нь вэ? Нингэрээд тэр чинь хуурашаад ихтэн хоёрдугаарт энэ үүсэх болохоор гликоген ингээд тэр чиглэг байлгадаг. Да боцоо ялгаруулахаа болждаг. За энэ хоёроос болоод өтрээ хуурайш нь дээр нь нөгөө давсагны гадна талыг шээхэд гаргадаг сүвний спинктри одоо булчингийн үйл ажиллагааг түрүү хариуцсан хэлсэнтэй энэ үйл ажиллагааг хариуцахаар шээс задгаарах хам шинж дахиад гараад ирдэг. Энэ үе шээс задгаардаг. Ийм учраас л нөгөө 40-с 45 наснда зүгээр ургамлын гаралтай одоо саяын тринакилим гэдэг шиг питестрогентэй эмнүүдийг хэрэгжилж яваад ер нь бол 45-аас дээш наснда тэр өтрээгээр хэрэгэлдэг
Стренорм гэдэг лам Монголд байгаа бас. За тэгээд тэр өтрийгээр хэрэгэлдэг строген бодисуудыг бас дахиад хэрэглэх хэрэгтэй гэсэн. За эхнийх нь тэр халуун орогддог мэдрэлийн талаас хам шинж гардаг. Хам шинж гэдэг нь энэ ч олон учраас хэлж байгаа. За нэгдүгээрт нь халуун орогддог байна. Хоёрдугаарт нь шээс зад гардаг. Гуравт нь өтрөө хураашдаг. За дөрөвт нь эн чинь бэлгийн дур хүсэл буурдаг. Тавд нь тэгээд дараагийн хүндрэлүүд ингээ яг энэ эхнээсээ гараад яваад байдаг хүндрэлүүд шатраалаараа явж байгаа юм. Эхлээл халуун орог бол эхлэн дараа нь тэгэл өтрөө хураашаад арьс хурааш мураашаад эхлэн тэгжээтэл шээс зад гарна. Тэгжээч зүрх судасны эмггийн буюу энэ өөрөө дахиад бодисын солилцоо, өөхний бодисын солилцоонд цэцэргийн даавар өөр оролцдог. Тийм учраас дараагийн хүндрэл нь өөхний солилцоонд алдагдал үүсээд тэрэг элцрээд холестерины хэмжээнүүд ихсээд эхэлдэг. За энэний суурин дээр нь яг нөгөө даралт нь ихсээд зүрхэн дэлсээд бүх шинжилгээнд дарснаа зүгээр гэдэг юм. Миний даралт ихсээд зүрх дэлсээд байх. Ингээл яваад идэх. Гэтэл цаана өндөвшин дутагдaltaй ингээ явж идэх байхгүй. Тэгээд ингээд за дараагийн 6 дахь хамгийн сүүлийн шинж тэмдэг нь ясны сэргижилт. За яс урах одоо бидэрт 18 онд одоо бид нар 19 онд хийж чадсангүй 18 онд хийсэн аль биесний цэвэршилтийн олон улсын хэмжээний реформ дээр хамгийн их яригдчихж байгаа юм нь цэвэрсэн хойноо одоо цэвэршилтийн хам шинжийг 50 даван туулах цэвэрсэн хойноо одоо хүний асрамжинд орохгүй амьдрах гэж байгаа байхгүй. Тэр нь юу гэхээр ясны сэргижилт үүсэхгүй байх одоо шээс зад гарахгүй байх өтрийг хураашуулахгүй байх гэдэг нь гол гэдэг байгаа байхгүй. Одоо дараагийн эм зүрх судасны систем одоо хамгийн их цэвэршилтийн байгууллагуудын анхаарч байгаа хоёр юм бол зүрх судасны системийн алдагдал, ясны сэргижилт хоёртой байгаа байхгүй. За ийм яс хугарсан бол хизээч одоо эргэн төлөвлөж нийлэхгүй хадаад ч эсвэл штэ. Тэгэхээр эн чи яах нь вэ? Дээр нэмээд эстроген даавар дутагдахаар ясанд яадаг байх нь сэргижилт нь яаж үүсдэг вэхээр ясанд хоёр эсэ гэдэг остобласт, остокласт гэдэг. Бласт нь өрнө, класт нь дэлбэлнэ. Байхгүй болгоно. За гэтэл эстроген даавар өөрөө бас хэдий 40-с дээш наснд гарч байгаа ч гэсэн эстроген даавар дотор 3 янз. За энэний ашигтай ашиггүй гэдэг хоёр дааврын ашиггүй эстроген ихсчдэг гэсэн үг байна. Тэгэхээр ашиггүй эстроген ихсэхээр класт эс буюу тэр хайлуулдаг эснүүд ихсчдэг. За хайлуулдаг эснүүд ихсэхээр яс хайлаад иддэг гэсэн үг байна. За ингэхээр өвдгөр хатгах нь тийм байна. Уян мөчөөр өвдөн тэр уян мөчгөө явж ирдэг. Гэхдээ одоо бид нар ч одоо би ч адилхан 50 гарсан манай үеийнхэн ч манай ангийн хүүхэн надруу ярьж өөр эмч хүн. Нараа танаа цэвэршилч ямар муухай юм бэ? Яасан гэсэн чи миний өвдөг гიშгэж чадахгүй би 2 сар явсан гэж. Тэгэл бүх шинжилгээг өгсөн. Ерөөсөө ямра компьютерс юу байдгийг тэр шинжилдэг бүх юмыг өгөөд хамгийн сүүлд нь тэр өвдөө 2 сар явахтаа хамгийн сүүлд нь цэвэршилт юм биш байгаа гэж бодсон гэж байгаа. За тэгээд даавраа өгөхөр нөө цэвэршилтийн хам шинжээ байсан. Гэхдээ яг 50 гарсан хүнд бол бид нар даавар өгөлгүй шууд цэвэршилтийн хам шинжгээд онцлог гэдэг. Тэр бол нөгөө ясны өрөсөл үүсээд остеопорозын хүн дэлбэр үүсчүүл бас даавар орлуулах бэлтгэл их заалт байхгүй юу? Одоо эмчилгээ их заалт. Тэгээд дааврын бэлтгэлийг хэрэглээд орлуулах бэлтгэлийг 2 хоногийн дараа би шатаар зүгээр гарлаа гэж. 2 өдөр угаал. Тэгэхээр энэ бол ерөөс үндсэн шалтгааны нэмжлэх гэдэг л юм чухал. За дээр нь 2 дахь юм нь өтрөө яваад байдаг. Эмчлүүлээ яваад идэх. Цагаан юм гараад байх юм, цагаан юм гараад байх юм гэл. Гэтэл стренормыг 2% удаа хийгээл зүгээр болж байгаа юм байна ш. Яг үндсэн ундам шалтгаан гэсэн үг ш. Эстроген дааврын дутмагчлагын онцлогч эмчлэхгүй л бусдын дагаал яваад. Тийм байна. Тэр хойлныхын ярилцах цаг ер нь бол өндөрлж байна. Тэгэхээр юу яа, хойлоо одоо тэгэхээр ер нь бол ингээл урьдчилан сэргийлъя л гэдэг байгаа шүү дээ тий. За одоо яг яалтчгүй энэ мөчлөгийг бид нар бол давах нь бол үнэн болчлоо. Явуулхан давааргүй. Тий. Тэгэхээр одоо яаж нэг ийм айхтар нөгөө хам шинжин айхтар мэдэгдэхгүйгээр тий нэг аятайхан шиг даваад гарчих юм бэ тий. Энээсээ яаж урьдчилан сэргийлэх юм чи. За энэ нь бол хамгийн гол нь нэгдүгürt өндөвчөө хайрл гэсэн үг. Энийг эмэгтэй хүний хоёр дахь зүрх гэдэг байгаа энэ шалтгаан шүү дээ. Энэ бол бүр нөхөрчхөө наснаас эхлэл хайрлах хэрэгтэй. Энэний хайрлах хамгийн өндөвчийн үйл ажиллагааг сарниулахгүй цэвэршихгүй бай гэвэл нэгдүгээр хэм үр хөндлөлт битгий илэг. За өстой битгий илэг. За хоёрдугаар хэм нь та 40 нас хүрсэн л бол цэвэршилтийн хам шинжийн урьдчилан сэргийлэх одоо зүгээр юм орлуулагч сая фитоэстрогенина гэлэм гэдэг шиг ийм фитоэстрогены төрлийн юмнуудыг эхлээд хоолор хүнсээрээ нэмэх хэрэгтэй гэсэн. Хүнсээрээ нэмж хэрэглээд дээр нь нэмээд энэ төв мэдрэлийн системтэй хамаатай гэсэн учраас тайван байх хэрэгтэй. Йогийн тасалгал сая маш их судалгааны ажилдаа бяцлал хамгийн өндөр үр дүнтэй байна гэдэг байгаа чинь шүү дээ. Төвийн удирдлагаар ингээд цэвэрших юм яригадаад байгаа учраас энэ бяцлагалт хийж за дараагийн 4 дахь анхаарах юм биенжин
За. Биеийн жингийн индекс 24-өөс доош л байлгаа өөр арга байхгүй. Энийг бол яг барих хэрэгтэй. Ингүүл та хамгийн наадлын уршин сэргийлэх хэмжлэгээний цэвэршилтийн хам шинжийг 5 туулахад хэвэн байж болно. За 40 наснаас хойш бол ер нь бол одоо хүнсээр авах гэдэг маш хэцүү асуудал байгаа учраас орлуулагчийг хэрэгжилж эхлэх хэрэгтэй. Ямар ч зөвөр илрээгүй яагаад ч байхад. Тэгэл бага хэмжээгээр 2-3 сараар уугаал болиулгуурад ингээд яваад ич болно 45 нас хүртлээ. Яагаад цэвэршилтийн хам шинжийн даавар эмчилгээ орлуулах хүртэл 4-7 жил хэрэгэлсэн заалт байдаг шалтгаан юм шүү дээ. 4-7 жил гэсэн тоо байдаг аль бисаар. Тэгэхээр манайхан чинь 4 сар хэрэглэл болчдөг байхгүй. Ингэхгүй бай гэсэн үг. За. Та тэр ярилцах цаг дуусна. Ямар ч байсан бүсгүүчүүд маань ер нь бол цэвэршилт өвчин биш ээ. Ямар ч байсан бидний даваад тавлах нэг мөчлөг, амьдралын маань нэг мөчлөг. Тэгэхээр энийг одоо ямар нэгэн тийм айхтар одоо зовиргүйгээр бас биднэрт даван туулах юм боломж байгаа шүү гэдгийг эмчтэр өнөөдрийн ярианаас бас ойлгосон баха гэдэгт итгэлтэй. Тэгээд эмчтэй баярлалаа. За баярлалаа.